За дахин сайн байцгаана уу? Цэцлээ. За ямар ч гэсэн гацсан ч гэсэн иргэсэнгүү. За тэгээд дахин сайн байцгаана уу? Төрөүний миний ярьж эхэлсэн leadership дахиад нэг минут дотор төрөө ярьсан юу ярьснаа тодорхойлбол би Монгол улсад ирээд хүмүүсийн яриаг сонсоод анзаарахад хүмүүс айгүйх complaint чинь айгүйх гомдол мэдүүлж байна. А тэр гомдол мэдүүлж байгаа нь юу вэ гэвэл Монгол улсад ийм юм хэрэгтэй, тийм юм хэрэгтэй, энэ нь болохгүй, тэр нь болохгүй гэдгийг маш ихээр сонслоо. Тэгээд тэндээс миний харж байгаа харх өнцгөөс Монгол улсад яг юу хэрэгтэй байгаа гэдгийг ярихыг хуваалцахыг хүслээ. Тэгээд тэр нь тэрийг яг яаж бас олж авах вэ гэдгийг талаар ярив. Тэгээд хамгийн сүүлд нь бас баг зэрэг философийн талын миний өөрийн үзэл бодлын нэг тиймэрхүү юмыг бас хуваалцсан. Тэгээд тэр нь юу вэ гэхээр миний харж байгаагаар бол Монгол улсад leadership хэрэгтэй. Манлайлал хэрэгтэй. Байлдан дагуулдаг хүмүүс хэрэгтэй. Ганц лидер биш, олон лидерүүд хэрэгтэй. Мянган лидерүүд хэрэгтэй. Тэр leadership-ыг яаж олж авах вэ гэвэл хэрвээ танд яг одоо энэ утас байгаа бол интернет байгаа бол компьютер ч юм уу тэрийг байгуулал та тэр лидер болж чадна гэсэн үг. Тэгэхээр тэр лидер яаж болохын талаар дараа нь ярина. Тэгэхээр эхлээд тэр лидер гэдэг хүн юу юм бэ гэдгийг тайлбарлахын тулд тэр лидер гэдэг нь одоо давчхандаа тайлбарлах юм бол хэрвээ тэр лидер таны хин нэгэн одоо та баг бүрэлдэхүүнд орлоо тэр баг бүрэлдэхүүний лидер нь манлайлагч нь таныг дагуулж явах одоо таны итгэлийг дааж чадах хүн үгүй юу гэдгийг таал харж иж тэр хүний багт ажиллана да тийм ээ. За тэр хүний багт аргагүй ихэнд мөнгөний төлөө ч юуны төлөө ч үдин тийм ээ ажилдаг байж болно. А тэгэд тэр хугацаанд тэр хүнээс таврах уугүй юу тэр хүнийг яг хийж байгаа зүйлийг нь та сэтгэлээсээ хийх үгүй юу гэдэг чинь хүртэл тэр хүнд итгэдэг үгүй юу гэдгээс хамаарна тийм ээ. А жишээ нь хэрвээ та ажиллаа муу хийдэг бол за бид нэг жишээ авахд хүн болгонд энэ зүйлтэй тааралддаг баг. Ямар нэгэн компани үйлчлэгээ ч юм уу тийм ээ. Яг ажилч нь танд ингээд айгүй муухан ханддаг тийм зүйл үзэндээ таардаг баг. Тэгээд муухан хандхлаар та хэрвээ хариуд нь асуух юм бол яагаад заавал бид нэг их хүн шиг биш одоо амтэн шиг мал шиг харьцах хэвээр ингээд хэрвээ та асуух юм бол тэр хүн тогтмол хариулдаг хариулт нь яагаад гэвэл би та нарт би дөрмөөрөө ингэж байхгүй та нартай ингэж өлегтэй харьцахгүй ажилласаа сайн хийхгүй бол намайг халчна ч гэдэм үү те над руу манай босс уурлан ч гэдэм үү тийм босс над боссоосоо айснасаа болоод таныг тантай муухан харьцсан тийм ажилчтай та зөндөө таарсан баг. Энэ болохоор муу leadership буюу bad leadership-ийн жишээ, тод жишээ тийм ээ. Тэгэхээр энийг яаж засах вэ буюу ерөнхийдөө Монгол улсад нийт байгаа хүмүүсийн дотроо компанид ажиллаж байгаа хүмүүс, сургуульд багшилж байгаа хүмүүс гих мэт хүмүүсийн leadership-ийг баг зэрэгч болтгоо өөрчлөх юм бол Монгол улс ерөнхий бүтцэн тэр чигтээ өөрчлөгдөнө тийм ээ. Тэрнээс биш өндөр байшин бариад том хөрөнгө оруулалт хийгээд тэр нь өөрчлөгдөхгүй тэр гол бүтц нь өөрчлөгдөхгүй бол тэр tribe тэр омог тэр organization тэр бүрэлдэхүүн удахгүй л нураа дуусна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэрийг янзлахын тулд бид нар яах ёстой вэ гэхээр тэр лидер гэдэг зүйлийг яг юу байх ёстойг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэр нь болохоор dictator биш, удирдахч биш, controller буюу удирдахч, dictator биш, оронд нь leader, байлдан дагуулагч, манлайлагч. Дайн болоход хамгийн урдд нь төрүүлээд байлдад ордог хүн. Хоол идэхэд хамгийн сүлд нь бүх хүмүүстэй хоол өгчөд хамгийн сүлд нь өөрөө иддэг лидер. Хин нэгэн одоо жишээ нь за нэг жишээнүүдийг авахд Чарли Ким гэж хүн байгаа. Тэр нь болохоор Next Jump гэдэг компани CEO боيو гүцдэг цахирал. Тэр хүн яадаг вэ гэхээр тэр хүний компани Next Jump гэдэг компанид баримтлагдаг маш чухал одоо дүрэн байдаг. Тэр нь болохоор lifetime employment гэдэг. Lifetime employment гэдэг нь болохоор бүх насаар ч таныг ажилд авна гэсэн үг. Хэрвээ та тэр Next Jump гэдэг компанид орсон л бол таныг хизээч халахгүй гэсэн үг. Та өөрөө л ажилласаа гарахгүй бол хизээч таныг халахгүй. Яагаад энэ хүн энэ Charlie Kim гэдэг хүн энэ философик мөрддөг вэ гэхлээр тэр хүний бодлоор хэрвээ та одоо гэр бүл чинь хэцүү байгаад ямар нэгэн тийм асуудалд ороход та хүүхдийн үүргээс халаад хаях уугүй тийм учраас яагаад ажилчныгаа хаяна гэжгээд ажилчныгаа хүүхдээсээ өөрцгөөгөр хандаж харж халамжлах гэсэн үг. Тэгэхээр хэрвээ тийм компанитай ажиллаж байгаа бол тэгээд та тэр ажилчт нь мэдээж алдаа гаргана, мэдээж перформанс одоо асуудлууд үүсэх нь. Тэгэхэд трийг нь
тэрнээс нь болоод халахын оронд тэр хүнд support өгдөг, тэр хүнийг дэмждэг, тэр хүнийг train хийдэг team компани. Тэгэхээр тэр компанид хэрвээ бид бүхэн ажиллахыг хүснэ дээ, тийм ээ. А тэр дотроос хамгийн шилдэгүүд нь тэр компанид ажиллахыг хүснэ. Хамгийн шилдэгүүд нь гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр хөш одоо өшөө өсч дивжих, хөгжих ирмэлцэлтэй team хүмүүс нь тэнд тэр компанид ажиллана гэсэн үг. Тэгэхээр team компанид ажиллаж байгаа хүн бас дээр лидертэй итгэн, бүрэн итгэн, тийм ээ. А энэ хүн намайг халахгүй, энэ хүн миний төлөө байна гэдэг бүрэн итгэн. А team ажилчин дараа нь одоо үйлчлүүлэгчтэйгээ яаж хандах вэ? Team safe, team аюулгүй, team хангалан мэдрэмжтэй хүн. Тэгээ тэр лидерийнхэн философт итгэдэг, тэр лидерийнхэн явж байгаа зүгт дагаж явахыг хүсдэг team хүн үйлчлүүлэгчтэй дараа нь яаж хандах вэ? Тэр бол шал өөр байна, тийм ээ. Тэгэхээр ийм хандлагаар хандах нь лидер болно гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл лидерүүд хамгийн айдас хүргэм зүйлсийг хийдэг. Хамгийн хэцүү одоо жишээ нь миний хувьд яг би өөр дээр жишээ авах юм бол би энэ видеог хийхдээ одоо ч би айж ийн хийхээс өмнө ч айсан. Миний зүрхний цохилт ихсдэг. Тэгэхээр хин нэг намайг энийг сонсоод трийг нь хүлээж аваад миний яриад байгаа энэ лидершип гэдэг зүйл рүү бас нэг зөрөгтэй алхам хийгээд тэгээд доор 5 ч хүн бай, 1 ч хүн бай, 100 хүн ч бай бас байлдан дагуулад тэр нэг өөр юм бодож байгаа нэг тийм илүү одоо эрг ирээдүрүү нэг шиг жолтгоо алхам хийх юм бол миний энэ видеоны зорилго бүтнэ гэсэн үг тийм ээ. Тэрний тул тэр нь миний юу мэдэрч байгаагаас илүү надад илүү чухал болохоор би энэ зүйлийг айсан чамаагүй хийж гэнэ гэсэн үг. Тэгээд бас жишээ нэрийг мартчихж нэг дуучин 70 гарцсан дуучин одооний одоо Beatles гэх мэт тэр алдартай дуучидтай зэрэг цөхөц хэмжээний тийм мундаг дуучин одоо хүртэл 70 гарчаад тоглолтоо хийдэг. Тэр дуучин тайзан дээр гарах болгондоо гарахаас өмнө бөөлччод гардаг гэж байна. Тэгэхээр тэр хүн айдгүй биш, тэр хүн онцгой төрсэн хүн биш. Зөвхөн тэр айсанч тэр хийх гэж байгаа зүйл нь тэр айдсаас нь илүү чухал болохоор тэр хүн хийдэг. Тэгэхээр миний уриалаад байгаа зүйл нь миний танаас асуугаад байгаа хүсэлт нь, гуйлт нь юу гэвэл та тэр шийдвэрийг гаргаж чадах уу? Яг үл лидершип бол манлайлал бол эрх мэдэл биш. Манлайлал бол сонголт. Манлайлал бол тэр хүний өөрийн ямар нэгэн зүйлд итгээд, ямар нэгэн зүйл болохгүй байгааг тэр хүн анзаарад, тэрийг боломж гэж хараад, тэгээ тэрийг засахын төлөө нэг алхмыг хийх. Тэгээд би бас нэг өмнө хэлжсэн да, хэрвээ та урлагийн бүтээл чим ямар нэгэн бүтээлийг гаргах гэж байгаа бол та тэр зүйлийг хийхдээ бүх хופцаа тайлаад нүв нүцгэн годомжаар алхаад хүн болгон таны шалдан биеийг харж байгаа юм шиг тийм мэдрэмж төрөх юм бол та зөв хийж эхэлж байна гэсэн үг. Гэт энэ болохоор миний хэлсэн үг биш. Nail Game гэдэг мундаг зохиолчин хэлсэн үг. Тэр зохиолчин тэр хэлсэн тэр Make Good Art гэдэг YouTube дээр байгаа тэр commencement speech-ийг би баг 100-200 удаа сонссон баг. Тэгээ тэр нь яг хувдаа би өөр дээр ярахад энэ видеог хийхэд, өөр видеог хийхэд, өөр альваа нэг нийтлэлийг бичгээд өөрийнхөө үзэл бодлыг хүмүүстэй ингээд хуваалцахад надад тийм мэдрэмж төрдөг. Би өөрийнхөө миний дотор байгаа миний бодол, миний итгэл үнэмшил тэр юу байна? Тэрийг би ингээд ил гаргаад тэгээ за одоо шүүцгээ, тий? Одоо бүгдээр намайг тэнэг гэж дуудалдууд, ийм гэж дуудалдууд санал нийлүүл нийл нийтгүй бол битгий нийл тийм байдалд би өөрийгөө оруулахад бэлэн байх бэлэн бишвэсэн ч гэсэн хамаагүй оруулах тэр нь одоо ялгааг нь гаргаж байгаа. Тэгэхээр тэр нь санал нийлэх юм бол одоо жишээ нь дараа нь тэр хүнтэй би хамтарч ажиллах ч байдığım ямар нэгэн зүйлтэй нэг зүг рүү хамт би бинийгаа хинж хожигдохгүйгээр явна да. Тэгэхээр жишээ нь лидер хүн ямар хүн байх хэвээр гэхээр лидер хүний тэр багт нь 2 шүх хүн байноу 5 шүх хүн байноу хамаагүй. Тэр багт байгаа бүх хүмүүс хождог. Тэр багт байгаа нэг л хүн ажигдах юм бол тэр баг тэр чигээрээ хожигдно гэсэн үг. Тэгэхээр team багт бүрдүүлэхийн тулд бас мэдээж хүн болгоныг авахгүй л та тийм ээ. Зохи хэмжээний шалгуур байна, зохи хэмжээний одоо цаг хугацаа шаардна. Айгүйх итгэл үнэмшил, айгүйх зориг, айгүйх team нүцгэн явж байгаа юм шиг мэдрэмж, айгүйх бүхэмдэл тэр бүхэн тааралтна. Тэр бүхнийг давж бууж өгөхгүйгээр тогтмол тэгж өөрийгөө нүцгэн байгаа юм шиг мэдрэмж төртөл тэр хий гэсэн зүйлийг хийж чадах уу? Тэрэн дээр
Тэрнийг би танаас асууж байгаа байхгүй. За тэгж чадах уу? Жишээ нь саяхан намайг Лондонд байхад манай дунд игч, би дээр 3 игчтэй манай дунд игч ирж уулзсан. Тэгээд над ярьжсэн байхгүй юу? Миний хардгаар бол одоо манай дунд игч надаас баг 15 6 игч. Тэгэхээр надаас бол хамаагүй мундаг хүн, боловсрол надаас өндөр, дуршлага надаас өндөр гэх мэт. Тэр хүнийг болохоор би ингээ харах надаас хамаагүй мундаг хүн. Хэрвээ миний оронд ингээд ийм лайв видео ч юм уу хийгээд суухад би л сонсно. Тим хүн тэгдгүү байх гэхэлэр миний бодлоор хахаар нэг бодлын хуваа хичээж байгаа юм шиг санагдсан байхгүй. Тэгээ тийм болохоор яг надаа ингээ өөрийнхөө амьдралыг яриад туулсан ингээ хэцүү миний мэдхгүй тийм өөрийнх нь туулсан хэцүү зүйлүүдээ ингээ ярьж эхлэхтэн би өөрт нь шууд хэлсэн байхгүй. Та ямар амар амиа хичээгч юм бэ? Ямар амар selfish юм бэ гэдгсэн чинь амар гайхаад шокнд ороод надаас тийм байна уу? Их чинь яагаад тийм selfish харагдаж байна гэсэн чинь би танд ийм гоё story байна. Ийм гоё одоо ийм их туулаад өнгөрсөн хэцүү зүйлс байна. Тэрийгэ даваад өнгөрсөн ийм хэцүү зүйлс байна. Тэрийгэ хүнтэй хуваалцахгүй өөр хин нэг нь тэр зүйлийг туулаад явж байгаа. Тэр бол баталгаатай. Тэр хүнтэй та энийгэ хуваалцахгүй ном биш юм аа гэхэд нийтл бичээд гарахгүй байна гэдэг нь та харамлж ийн бас selfish байна. Бас айцанда дарагдаж ийн гэсэн үг. Тэгээд тэгж хэлэхэн гот надтай бас санал нийлсэн. Тэгээд бас манай дунд игчийн тэр хүсэл нь тим юм хийх гэдгийг би болохоор хараад мэдж байгаа болохоор тэгж хэлсэн. Би тэр талаар өмнө зөндөө ярьж исэн болохоор тэгэд гих мэт хэрвээ та хин нэгнийг дагдаг хүн одоо энэ хүнийг л дагаад явбал би сайн байх юм байна гэдэг юм тэгээ би хөгжих юм байна гэсэн тим хүн байхгүй байгаа бол та өөрөө тэр хүн болж болно. Номноос тэр хүнийгээ сонгоод авч болно. Одоо жишээ номноос та Нилсон Манделагийн амьдралын түүхийг уншаад тэгээ тэр хүн шиг адилхан байж болно. Тэгэхээр тэрхийн тулд та энэ шиг ч гэдэг юм уу эсвэл өөр хөвлөбраар ч гэдэг юм уу зураг зурх юу дуу бичих алинь хийж болно. Та эсвэл баг бүрэлдэхүүн компани байгуулах, буйны байгууллага байгуулах тэр чинь таны өөрийн чинь сонголт. Тэр сонголтоо гаргахаараа ямар лидер болох вэ? Ямар таны өөрийн чинь хүсэж байгаа тэр нүг Маркус Аврелиус гэдэг эртний грекийн мундаг хааны хэлсэн үг гэдэг. Spend no more time talking about what a good man should be. Be one гэдэг. Тэр жоохон үгийн солиод хэлсэн юм шиг магадгүй гэхдээ мундаг хүн ямар байх ёстойг ярьж цагаа битгий өр оронд нь тийм хүн бай гэдэг. Тэрэн шиг тэр сонголтыг тэр сонголтын наан цаанд л таны амьдралын тэр утга учир тэр зүйлс ялгаа нь байгаа. Тэгэхээр тэр сонголтын цаана одоо би бас дахиад өөр дөрөө жишээ авах юм бол би хамгийн анхны лайв видеого нөлөн жил 8 сарын ихэр хийхэд тэр үед би том зорилго тайсан бол яаж тэрэндээ хүрэх вэ гэдэг тийм видео хийхэд би ингээд ярих явцдаа тэр үед яг нэг 5-6 хүн үзчихсэн даа. Ихэнх нь угаасаа бүгдээр л миний таньдаг хүмүүс. Тэгээд нэг нь манай ангийн найз доор нь чи мундаг байна гэдээ над бичиж байгаа байхгүй. Тэгээд тэр 5-6 хүмүүс намайг үзэж байхад би таньдаг хүмүүсийнхээ урд юм ярьж ин л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгсэн мөртлөө бүр аамаар ингээд бүр би ингээд барьцсан. Тэг ингээд хоолой бүр ингээд шахагдцсан. Тэгээд бүр сүултээ бүр гэж тэгж ярьсаар гаа. Тэгээд 40 хэдэн минут яриад дуусгасан. Тэгээд дууссны дараа миний би ингээд салглаад ийм болцсон байсан. Тэгээд дараа нь тэрийг өөрийгөө тайшруулах гээд ингээд зөвөр компьютер асаагаад өөр юм хийх гээд ингээд орлонгод 2 цагийн туршид тасралтгүй миний гараан гэж чичрээд бүх би ингээд салглаад зүрх мөрс салглаад тэгсэн. Тэгэхээр тийм мэдрэмж төрнө. Би энэнийг төрүүлэхгүй тийм exception биш. Touch exception биш. Харин тийм мэдрэмж төрсөн ч хамаагүй хийж чадахгүй юу гэдэг нь танаас шалтгаална. Тэгэхээр яагаад тийм мэдрэмж төрдөг вэ гэх юм бол юу байгаа? Бид нэр flight or fight response гэдэг хүний биед төрдөг. Тэр нь юу вэ гэхээр ямар нэгэн danger, ямар нэгэн аюул танд тулгарх юм бол та шууд боловсруулах систем чинь хаагдана. Digestive system чинь шууд хаагдаад тийм болохоор гидсэн юм сонь мэдрэмж төрнө. Тэгээд арьсны чинь нүхнүүд онгоогоод амсгалж эхэлнэ. Шар ус босно гэдэг. Тэгэхээр тэр нь болохоор илүү хүчил төрөгч аваад амсгалж ингээд амсгалж байгаа. Арьс чинь бас нүүр улаагаад ингээд гар хамаг бий улаадаг. Тэр нь болохоор бие чинь хамаг булчин руу чинь арьс руу чинь илүү их цусан хангамж өгч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл та маш хурдтай маш зүхтэх эсвэл тулдах
аюул тулгарт тэгэхэд тэр нь бэлтэж ийна гэсэн. А тэр нь тогтмол тэр мэдрэмжийг мэдэрч үзээгүй хүмүүс шоконд ороод гацчдаг тийм ээ. Одоо чинь тайзан дээр гарч ирээд гацчдаг гих мэт байна. Тийм болохоор тогтмол тэр өөрийгөө тэр мэдрэмжийг мэдрүүлэх юм бол тэрийг мэдэрсэн ч гэсэн энэ миний flight or fight response явж байна. Тэгээд энэ response нь надад сайн response. Тэгээд би энийг мэдэрсэн ч гэсэн хийнэ гэдэг. Тэр шийдвэрийг гаргана гэсэн үг. Тэрийг тийм болохоор би лидер хүн төрдөггүй, лидер хүн өөрөө шийдвэрээ гаргаад лидер болох явцтай ороод сайжирдаг гэсэн үг. Тэгэхээр яаж тэх вэ гэх юм бол та ямар нэгэн зүйл сонгож авах. Хэрвээ жишээ нь та нэг төрлийн номонд дуртай болчиход юм тий. А эсвэл хэрвээ та йогонд дуртай бол тэн тий. Йог таны биеийг өөрчлөө, таны амьдралыг өөрчлөөд мундаг болгосон бол тэрнийхээ тухай бусадтай хуваалцж болно. Өөрийнхөө тэр туулсан таны стори, таны үнцин байгаа штэ тэр. Таны амьдралын чинь стори боё, таны амьдралын чинь түүх маш үнцэнтэй. Яагаад гэвэл өөр нэг ч болтгой хүн тэрийг хараад инспирэшн авна. Яагаад гэвэл та ийм доошо орж ирээд тэрнээсээ жоохон ч гэсэн дээшилж чадсан байна гэдэг. Яг тэр доор нь орсон байгаа хүн тэрийг хараад би энэ хүн шиг энэ хүнд хүрж болох юм байна гэсэн тийм инспирэшн авна. Тэгэхээр тэр үнцэнтэй биш юм бол өөр юу үнцэнтэй юм тийм ээ. Тийм болохоор та тэрийг хуваалцах, publish хийх ямар нэгэн зүйлийг хийх хэрэгтэй. Айсан ч гэсэн хийх хэрэгтэй. Тэгээд шанд нь хүмүүс таныг дормжлно уу яа нү тэр бол одоо дараагийн асуудал тийм ээ. Тэгээд дормжсон ч гэсэн үргэлжлүүлж болно. Яагаад гэвэл хинч хэнийг ч дормжлохгүй тэгээд яваад ирэх гэдэг нь хинт ч мэддэхгүй байна л гэсэн үг. Одоо тэр бас нэг үг байдаг да. Би дайны талбар дээр тулдаад цусаа гоожуулаад үгсэн дээр надад дайны талбарын үзэгчдийн судлаас үзснээс илүү дээр гэдэг. Тийм үг байна тий. Тэгэхээр тэр сонголтыг гаргана. Тэгээд тэр fight or flight response-ыг гаргана. А харин яагаад заавал ингэдэг чинь видео хийхэд ч юм уу, тайзан дээр гараад лекц уншихад ч юм уу, яагаад тэр илүү их тийм мэдрэмж төрдөг вэ гэхээр дээр үеэс бид нэр тэр тухайн омгоор амьдрдаг байх үед одоо тэр омгоос л хөөгдөх юм болол эсвэл омгийнх нь ч өөрөөсөө танихч алж магадгүй. Тийм тухайн үед бид нэр 200 мянган жилийн туршид магадгүй 2 сая жилийн туршид амьдраад сүүлийн 20 30 жилийн туршид соёл иргэншил хөгжиж газар тариалан хөгжиж суурьшаад олон мянгаар амьддаг болсон. Тэрнээс өмнө тэр 100 200 хүмүүс амьддаг байх үед хэрвээ та омгийнхныгаа өмнө хүмүүсийг дургуг хүргээд тэнийг үлд хийх юм бол таныг алан эсвэл таны хүүн хойлоо өхөл. Тэгэхээр өхлөөс айж байгаа айдас гэсэн үг тэр тайзан дээр гарахаас айн гэдэг нь. А тэгтээ тэр нь хоцрогдсон айдас. Тухайн үед үйлчлдэг байсан 200 мянган жилийн туршид бид нарт маш сайхнаар үйлчлэж биднийг амд үлдээсэн survival skill болсон. Гэхдээ одоо тэр нь хоцрогдсон. Тэр тарихийнхаа апдейт хийх хэрэгтэй. Апгрейд хийгээд тхийн тулд тэр айлсаа давах хэрэгтэй. Тэгэд тийм байна. А яагаад заавал тэх хэстэй юм бэ гэхээр миний хувьд одоо дөрөв хэлсэн би энэ видеог эхлүүлэхдээ нэг өөрийн гэсэн нэг философи хуваалцъя гэдэг. Тэр нь болохоор миний ямар философи бэ гэхээр хүний амьдралын утга учирын тухай. Би энэ тухай өөрөө айгүй хэрэгцүүлдэг миний амьдралын утга учир хаана байна гэдэг. Тэгэхээр миний харснаар одоо хүмүүс ингээд шашин айгүй өгөөсгөн зарим нь шүтэн айгүй ярддаг та тийм ээ. Тэгэхээр би яг Англид 5 жилийн туршид шашны боловсрал гэдэг юм үзсэн байхгүй. Анх очиод Англид 10 жилд 3 жил сурахад угаасаа заавал үзэх ёстой compulsory хичээл болоод religious studies гэдэг шашны тийм боловсрал үзтiin. Тэгээд дараа нь religious education гэдэг. Дараа нь бас би төгсөөд 2 жил коллеж сурахад католик коллеж сурсан байхгүй. Тэгэхэд бас дахиад 2 жил над шашны боловсрал эзэмшүүлсэн. Хүссэн хүсээгүй эзэмшсэн гэсэн. Тэгэхээр хиндүү шашин, христийн шашин, исламын шашин гэх мэт тэр шашнуудын тухай үзэл бодол, философи тэрийг бүгдийг ингээд судалдаг. Тэгэхэд миний яг ойлгосон юм нэг хүмүүс тэр бурхан гэд нэрлээд байдаг одоо нэг өөрөөс нэг талт хүч байгаа. Тэрийг өөр өөр төрлөөр яг ингээд бүгдээрээ одоо зарим нь шүтдэг, зарим нь үгүйсгдэг, зарим нь болохоор тэрийг байхгүй гэсэн шинжлэх ухааны тийм одоо баталгаа байхгүй ч гэсэн үгүйсгдэг тийм хүмүүс төрөл бүрээр байна тийм ээ. Тэгэхэд ихэнх шашин дээр там диважин гэдэг нэг юм концепт байгаад байдаг. Тэрэнд би ч итгэдэггүй байсан, зөндөө олон миний мэддэг хүмүүс ч итгэдэггүй байсан. Тэгэхдээ тэрийг арай нэг өөр өнцгөөс харах юм бол ингэж тайлбарлаж болж байгаа. Хүн амьдралдаа бүх зүйлийг алддаг тийм ээ. Ээж аав, найз нөхөд,
эд хөрөнгө бүх зүйлээ алдаад дуусна. Та таны хүүхдүүд ирэхэд та амиа хүртэл алдаад өөрийнхөө бүх зүйлийг алдана. Тийм учраас та юу ч авч үлдэхгүй юм чинь тэр бүх зүйлийг алдах юм бол яг юуг авч үлдэх юм бол гэж бодохлоор дурсамжийг авч үлддэг тийм ээ. Тэгэхээр та залуу нас чинь дууслаа. Та 60 70 хүрлээ. Тэгэхээр залуу ирч хүчтэй бие чинь байхгүй болсон ч гэсэн танд юу үлддэг гэхээр дурсамж үлддэг. Тэр дурсамж хамгийн чухал нь болж үлддэг. Тэгэхээр тэр дурсамжийг бүтэхийн төлөө бид нар явж байгаа шүү дээ. А тэгэд магадгүй та өхлөе гэж бодоход одоо тийм хоосон ертөнц рүү орлоо гэж бодоход бурхан бол монголчуудын хэлдгээр бурхан боллоо гэж бодоход танд магадгүй та тэр дурсамжаа бас цаашаага аваад ордог юм лээ тий. Тэгэхэд тэр дурсамж чинь тань төрсэн цагаасаа өгсөн цаг хүртэл хийсэн тэр дурсамж чинь гашуудлаар дүүрэн, харамслаар дүүрэн, харуусал, ганцаардал, зовлон тийм юмар дүүрэн дурсамж байвал та тэрийгөө өөрт мөнх тоглуулна гэсэн үг. Нөгөө ертөнцид тийм ээ. Тийм утгаас нь зүгээр философийн утгаас харах юм бол тэр тамд яваач гэдэг концептыг арай илүү ойрхон ойлгож болох юм шиг тий. Өөрт мөнхөд галж чадах биш. Тэр муухай дурсамж, харуслаар дүүрэн дурсамж, гимшлэр дүүрэн, ганцаардлаар дүүрэн тийм дурсамжийг үрд мөнгө тоглуулах юм бол тэр бол там бидтэй тийм ээ. А харин оронд нь аз жаргалаар дүүрэн, хайраар дүүрэн, одоо connection холбоос одоо хүмүүстэй ингээ зүрхээрээ холбогдсон тийм аз жаргалтай, тийм харамсалгүй, тийм сайхан дурсамжийг та үрд мөнгө тоглуулах юм бол тэр бол магадгүй диваач юм байна. Тэгэхээр энэ бол зүгээр нэг тийм яагаад энийг хийх ёстой вэ гэдэг тийм одоо философийн үүднээс харахад нэг юм одоо миний харах өнцгөөс харахад нэг юм байна гэж. Тэгэхээр та юу хийх ёстойгоо одоо мэдсэн бол миний энэ видеоны зорилго бүтсэн гэсэн үг. А тэгээд яаж хийх ёстойгоо бас мэдсэн бол бас энэ видеоны зорилго бүтлээ гэсэн үг. Яагаад хийх ёстойгоо бас жоохон ч гэсэн ойлгоход чинь магадгүй төхөн болгосон бол бас миний энэ видеоны зорилго бүтлээ гэсэн үг. А тэгээгүй бол би ажилла муу байсан байна. Тэгээд тэгсэн байх гэж найдаж байна. Тэгээд дараа уулзтлаа баяр та. Баярлалаа.